нэвтрүүлгийн ерөхий ивент тэтгэгч гайхалтай амт гайхамшигтай бэлэгтэй Cadbury тоглоомтой шоколад. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хаанч хүлээж уухтаа хүмүүстэй Go! Авьяаслаг мундаг сэргэлэн цаваа хүүхдүүдийн олцдог авьяаслаг багчууд нэвтрүүлэг маань үргэлжилж байна аа хүүхдүүдээ. Ингээ бүгдээрээ найзтайгаа танилцъя. Сайн уу? Сайн. За, найз маань үнэхээр гоё харагдаж байна шүү. Хин гэдэг үлээ? Намайг Эмчлэн гэдэг. За, хэдэн настай вэ? Би 5 настай. Найз маань ингээд намайг таньж гин үү? Танжин. Би чи юм блээ? Кубско. Тийм ээ, би бол хаан чизээ дуугад тохиромжтой Кубско. За, найз маань Кубсковын гоё бэлэг авмаар байна уу? Авмаар байна. Бэлгийн дуртай тийм ээ? Тийм. За, тэгвэл авьяасаа сайн үзүүлнэ шүү, заа юу? За. За, ямар авьяас үзүүлэх юм? Аа, дуу, шүлэг, ансаг. Үнэхээр гоё юм аа. За, тэгвэл Кубсков найз нь өрхөн гоё гарын бэлгийг найздаа өгнө. За, ийм гоё зөндөл амтнууд байгаа шүү нэзээ. За, мөн цан чаргаар гулгаж тоглоорой гэд найздаа чарга өгье. За, баяртай. Бүгдүүдээ найзуудаа хөртөм хөрхөн хүүхд маань авьяасаа үзүүлэхээр явлаа. Хамтдаа авьяасыг нь харцгаая. Бяцхан оролцогч инхлэн маань том болоод шүдний эмч болно гэсэн. Бяцхан шүдний эмчийнхээ авьяасыг хамтдаа үзцгээе. Ямар авьяастай ирсэн бэлээ? Дуу, шүлэг, ансаг. Гурван найзтай алинь эхэлж үзүүлмээр вэ? Дуу. За, тэгвэл дуугийн сонсъё. Тингрийн цацар одоо дуугэж, одоо дуугэж, тэр дээд ань авч яг тэр зам татарна, татарна, татхан гэл алзах тэр заман. Тамагой эрхөс надан дугатна, эрхөс надан бүтнэ, эрхөс байтлан дугатна, эрхөс эрхлан тогулна, эрхөс гэлтанан гэлтна. Тэд анавч тэл зам тодорно, тодорно, тодхон гэл алзах тэр замын. Тамаггүй эрхэс надан дугатна, эрхэс надан бүчнэ, эрхэс байлдан дугатна, эрхэс эрхэсэн тогулна, эрхэс гэлтагнаан гэл алцна, гэлтагнаан гэл алцна. Ура! Ямар мундаг юм бэ манай нэт? Энэ доогийн хэн зааж өгсөн? Манай багш. Цэцэрлэгийнх нь багш уу? Аха. Манай зингээ гоё бүжиглэнгээ дулж штэ. Харин тийм. Ямар гоё юм бэ? Цэцэрлэгт нь өөр зөндөө гоё юм заасан уу? Аха. Шүлгийн бас цэцэрлэгэн заасан уу? За, тэгвэл гурав дахь шүлгийн сонсё тийм ээ. За, тгий нээдэ шүлгийн шараа. Өглөө босоод харсан чинь өрөөсөн амс минь алга. Өрөөн дотроо хайлаа, өргөн хүнчлээ цэцэрлээ. Орондоо гороо харлаа, гутлан дотроо зүтлээ. Амсаа алдгүй жаал гэж хүүхдүүд намайг шаалнада. Тавур дээр байгаа тавламуудаас таанар дүүнийг харвуу гэтэл бамруу шайран амс юм аа баруун хөлөндөө угалж хачив. Бамрууш нь өмссөн байсан юм уу? Яаж хөөргөө өнжлээ бай тийм ээ. Харин тийм. За, одоо гурав найзаараа амсгаа талхаарай найзаа. Яваад яваад мөргүй өсөөд өсөөд жасгүй тэрэвэ. Могой! Зөв! Еее! Хайдаа! Хоёр та чадахгүй нь үү? Аа!
чи хэд гэсэн үг лээ? 3 гэсэн үг. 5. Оо, 5 юм уу? Ээж нь агаа нэнэн. Олонтой юм биш үү? За, манай нэ зөндөө лав яса мундаг цай үзүүлсэн болохоор дараагийн үе болох азийн хурд болондоо урьж гинэ. Өхөр дөмхөрх найзтайгаа би азийн хурд болондоо хөрөлцөө ирлээ. За, найз нь хурдыг эргүүлэн тэгээд чи суман дээр тарсан асуултанд хариулах ёстой тийм ээ? Тийм. За, эргүүллээ шүү. Химбэ? Банг. Банг. Найзаа, ямар жимс шар өнгөтэй байдаг вэ гэсэн байна? Банан. Уху! Мундаг байна, зохиош найзаа. За, хоёулаа асуултанд амжилттай хариулсан юм чинь. Бэлэгтэй дургаа шилжээ. Нэгээс 9 хүртэл тооны аль нэгийг хэлээрэй. 9. 9-ийн тоо. Кэтбүри тоглоомтой шоколад найзаа. Баярлаа. Зүгээрээ. Хүүхдүүдээ, найз маань азийн хурд болон бэлэгтэй тоогоо маш амжилттай дуусгалаа. Найзыгаа тайзан дээр иргэн өрье. За, одоо тэгэхээр ийм зөндөө олон мундаг авьяасаа үзүүлсэн найзыгаа яах вэ? Одоо бонг найзэн ич хитээ үзүүлнэ. Бонг ич хитээ тайлбарт одоо билег гарч ир. А бид үгүй бонг. Сарас! Авьяаслаг багчууд нэвтрүүлгийн ивент итгэгч хаанч хизээ дуух тохиромжтой. Кобско! Мөн гайхалтай амттай гайхамшигтай бидэгтэй Кэтбүри тоглоомд ажиглаад. Нэвтрүүлгийн маань зорин ирсэн өхөр дөмхөрх найздаа маш их баярлаа. Ирээдүйд нь аз жаргал сайн сайхан бүгдийг хүсэн ерөөй. Баяртай. Баяртай. Өнөөдөр та гоё байна шүү, тийм ээ? За, за вирусаа явж хичээлээ хийлээ. Шинэ. Үзэм төслий. За. Боёо, хамт явж тав хийрэв. За, явъя. За.